За, ингээд ийм нэг хүнд цаг үед дуулаад их сургуульд орлоо. Монгол улсын санхүү эдийн засгийг одоо хөхүүлэн дэмжих үүслээ. Санхүү эдийн засгийн дээд сургуульд орлоо 2002 он. Үү. Yeah. Та нарыг жоо атаархаад байна. За, ингээд орлоо. Элсэн орлоо. Гэхдээ манай ээж намайг санхүүд оро гэсэн болохоос би болон СУИС-д орё гэж бодож лээсэн юм л т. За, тэгээ санхүүд орлоо. Ингээд ингэдэ билээ. Ингээд та нар нэг юм нөгөө хүн хүнээ олно гэж байдаг шүү дээ. Яг ингээл ороод ингээл санхүүгийн хаалгаар ингээл ороод зогссон чинь ингээл одоо нөгөө ийм өндрүүд нь ингээл сагсчид нь ингээл угаасаа бие биенийгээ хараад ялгард юм билээ ингээл ийшээгээ. Тэнгууд ийм нүдний шилтэй нөгөө хичээл хийдэг гарууд нь ийшээгээ ялгараал те. Тэнгууд чи яг ингээд нэг ийм хэдэн гар тунаж байгаа байхгүй яг ийм. Тэгээ юу ч үгүй нэг ийм хэдэн гар тунаад за тэрэнд нь би юм ингээд за. За, ингээд тунаад найзууд болоод үлдээл. За, одоо яах вэ? За, яах вэ? Одоо бүгд хамгийн түрүүнд бөөнөрөө юу хийх вэ гэсэн чинь танилцах зугаалга. Ее! Яг нэг тийм гарууд нь тунаж байгаа байхгүй. За, тэгээ зугаалгаар явлаа. Зугаалгаа явбал ингээ бөө зар мар гараад ингэсэн чинь 7 эмэгтэй 3 эрэгтэй аруулаа зугаалгаар боллоо. Хаашаа шарга мөрт. Окей. За, зугаална. Зугаалаа шууд хүний 20 20 мянган төгрөг цуглуулангуут нэгийгээ шууд Баянзүрхийн зах руу явуулаа санхүүгийн аж ахуйд нөгөөх нь очиж шууд хайрцагтай аваад ирээ. За, яах вэ гэсэн чинь онгойлгоод үзсэн чинь хүний тоогоор ерөөсөө 10 хүний тоогоор ерөөсөө 10 бэлэн гоймон үлдсэнд нь архи. За, одоо өнгөрс нэг л авчихсан юм чинь буцаахгүй бүгд таглаад микрондоо суулаа. За, бүгдээрээ явцгаая. Тэгсэн чинь нөгөө яаж ямар өлөн охидууд таарсан. Ингээд микронд явж байгаа. Хөө хян байна уу над хайрцаг чинь гэл. Үгүй оюутан байж бол ийм үлэн байж болохгүй байхгүй. Байхгүй очиж байгаа задлаа сюрприз. За, нэг очоо буулаа. Пүн. За, одоо хаана унтж идэггүй болсон чинь. Дөрвөн хүний нэг хэм байх. Өөр ямар ч байшин байхгүй. Уулын модонд. Хүү. За, ингээ бодсон чинь а эрчүүд ингээ ялгарч байгаа байхгүй яг майханд барьсан. За, одоо ингэ юм гурван хүн байж гурван хүн дээр гурван очин зургуулаа энд унтан за. Үлдсэн дөрөв нь гадаа унтан гал маань. Окей. За. Тохирлоо шүү. За. За, очоо майхан захнаа барайл. За, ингээл өрсөлдөө. Яг зүгээр улсын хурлын сонгууль шиг болж байгаа байхгүй. Бүгд худлаа ярьж эхлэв бүр аймар аймар. За, тэгсэн чинь манай нэг гар араа. Өвөөгөөс нь аавд нь ирээд өөрд нь ирсэн юм гитар. Даран дан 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 банзан гитар. Даран дан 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 гэсэн чинь нөгөө гурван охин чинь нөгөөдөх чинь хажууд очиж сууч. Тэнгүүт би мөчөөгөө өгөхгүй онигоо монигоо яриад. Оо чи бай бид хоёр байдаг байхгүй. Чи бай бид гэсэн ингээд аймар гоё. Тэгсэн чинь ийм надад нэг ийм хонглын үзүүд гэрэл нэг охин ингээ миний гуян дээгүүр хөлөө тавьдаг байхгүй. Оо, тэнгуут онигоо монигоо яриад. Оо. За, ингээд найртай байж байгаа л тэгтээ би нэг жоохон буруу юмд анхаарлаа. Би нөгөө нэг шингэндээ анхаарлаа айгүй хандуулчихгүй. Тэгээд нэг ухаан орсон чинь дөрвүүлээ гадаа үлдчихсэн. Нөгөө гитар гитар чи ороо явцсан гитар гитар. Чи ямар. За, одоо ингээ өнгөрлөө. За, ингээ өнгөрөө байж лаа. Тэгээ байж. За, ингээ тэр шөнө дууснаас хамгийн аймар нь энэ. Манай нөгөө гитарт ингээ өглөө босч ирээ майхнаас гарч ирээд ингээ. Йоо, маа ямар аймар зүү зүүтэл вэ? Яаж юм? Майхан гитар дээр ингээ нүүнэ гიშгээд цөмөлж ийн гэж зүүдлээ гэдэг байхгүй. Тэгсэн чинь ингэж яах урч биднээс ингээ гал түлээ ингээ гадаа нөгөө бид дөрөв архи уугаас шүү дээ. Тэгсэн чинь ингээ нөөнөө шээхгээ боссоноо ингээ гიშгсэн чинь гитарын цөмөлждөг байхгүй. Тэгсэн ингээ харснаа энэ төлөө мөлөө гал руугаа хийгээч тэ. Түлцэн. Онцгой бүтээлийг ойрынхоос.